Иргэн инх цэцэг ордны гадаа 3 жил суулт хийж байгаа ийм тэмцэгч та бүхний өнөрж байна. За сайн байцгаана уу. Олон улсын хүний эрхийн өдрийн мэндийг хүргье. За би засгийн газрын ордны баруун хаалган дээр одоо 29 сарын турш машинд амьдарч байгаа иргэн инхцэг гэж хүн байна. За би энэ урт хугацаанд зөрчигдөж байгаа хүний эрхээ ярина одоо авчээрээ. Миний би одоо засгийн газрын баруун хаалган дээр одоо баруун ханыг налуулаад одоо өөрт тулгарсан асуудлынхаа одоо гол санааг төвөрлээд баруун талынхын ханыг налуулаад одоо ингээд банер самбарт одоо асуудлынхаа гол санааг төвөрлээд буулгасан байдаг. За энэ самбарыг цагдаагийн байгууллага одоо удаа дараа хүч хэрэглээд 2 удаа хүч хэрэглээд намайг алгадсан хүч хэрэглээд арчиж явсан байдаг. За ингээд үүний дараагаар энэ самбарыг устгасан. За би энийг үүний дараагаар би дахиад энийг одоо дахиж хөрөнгө мөнгө шингээд хэвлүүлсэн. За гэтэл дахиад алдсан. За энийг ингээд цагдаагийн байгууллагаас асуухлаараас бид нар мэдэхгүй гэдэг. За ингээд төрийн засгийн хамгаалтын нөгөө камерт нь болохоор цагдаагийн байгууллагын Сүхбаатар дүүргийн цагдаагийн хэлтсийн эрүүгийн мөрдөн байцаагч нар энгийн хуцтай ирээд одоо хулгайлаад аваад ачаад явж байна гэдгийг одоо тэр камерт нь үлдсэн байдаг. За дахиад дээрэс нь одоо би энэ өөр тулгарсан асуудлаа цагдаагийн байгууллагт өргөл гомдол гаргаад хандсан. За 8 залтаа асуудлыг Сүхбаатар дүүргийн цагдаагийн хэлтс шалгуулахаар өргөл гомдол гаргасан. За ингээд энэ хэрэг дээр эрүүгийн хэрэг үүссэн. Эрүүгийн хэрэг үүсээд прокурорын хяналтанд очиод прокурор хингийн хянаад одоо гэмт үйлдэл гэж үзэж авилгатай тэмцэх газар руу шилжүүлсэн. За авилгатай тэмцэх газар дээр шилжиж очиод одоо мөрдөн байцаагчаас нь авилгатай тэмцэх газар дээр шилжиж очсны дараагаар одоо энэ хэргийн материалд одоо Сүхбаатар дүүргийн цагдаагийн хэлтсийн оргил байцаагчийн одоо манай махан дээр миний экспортыг гаргахаар бэлдсэн махан дээр очиж үзлэг хяналт шалгалт хийгээд бэхжүүлсэн тухай мөрдөгч оргил ярьдаг. За мөн манай махтайгаа агуулгын зойрны эзэнг сахиулыг одоо дуудаж байцаалт авсан, мэдүүлэг авсан тухайга ярьдаг. За мөн манай тэр сахиул бас ингээд цагдаагийн байгууллага ирж үзээд бэхжүүлээд намайг дуудаж бас мэдүүлэг авсан тухайга манай сахиул ярьдаг. Энэ бүгдийг ингээд цагдаагийн байгууллагын мөрдөгч оргил энэ тухай бас ярьсан мөртлөө одоо авилгатай тэмцэх газар дээр очисон хэргийн материалаас болохоор энэ одоо бэхжүүлсэн баримтуудаа болохоор ингээд сугалж аваад ингээд одоо энэ баримтыг устгасан байхгүй байгааг одоо энэ хэргийн материалд одоо байхгүй байгааг авилгатай тэмцэх газрын мөрдөн байцаагч ярьдаг. За ингээд авилгатай тэмцэх газар дээр ингээд миний энэ хэрэг очиод одоо 12 сарын нүр үзэж байна. За ингээд мөрдөн байцаагчийг нь одоо ингээд хизээ очиж үзэх вэ? Хизээ очиж шинжээшээ томилох уу гэхлээрээс одоо ингээд сүүлийн бүлэгт эхний удаад бол одоо очиж шинжээш томилноо, очиж үзнэ гэчгээд ингээд 12 сарын нүр үзэж байгаа. За одоо ингээд сүүлийн бүлэгт болохлоороос би одоо таны муудсан махан дээр очиж үзээд яах вэ гэдэг ийм юм яриа сууж идэг. За ингээд энэ тухай одоо хэвлэл мэдээллийн байгууллагт одоо ингээд мэдээлэл өгөө гэд тэгэхээр хэвлэл мэдээллийн сэтгүүлч нар одоо ингээд танаас яриа аваад одоо нэмэргүй манай хэвлэлийн дарга руу одоо цагдаагийн дарга болон одоо төрийн өндөр албан тушаалтнууд уцтаад ингэцгээс яриа битгий аваарай, яриа бүү аваарай гэд ярьсан мэдээллийг нь одоо ингээд устдаг гэд ингээд устгуулдаг болчихсон тухай ингээд сэтгүүлч нар ярьдаг болсон. За дахиад дээрэс нь одоо хүний эрхийн үндэсний комиссд одоо энд гарч ирсэн цагаас ингээд 3 талд уулзалт болсон. Миний би хүнстэй аж ахуй яам гэсэн ингээд 3 талд уулзалт болсон. За энэ 3 талд уулзалт дээр миний би одоо баримтанд толгуурлаад мэдээлэл өгсөн. За ингээд хүний эрхийн комиссоос одоо иргэнэ ялгуурлан гадуурхсан эсрэг талаар одоо өнөөдрийг хүртэл ингээд дүгнэлт гаргаж чадахгүй. Өнөөдөр иргэнийхээ эрхийг зөрчөөд өнөөдөр ингээд 29 сар гадаа амьдруулж байхад өнөөдөр ингээд иргэний зөрчигдсөн эрхийн талаар ингээд дуурч чадахгүй болтлоо. Өнөөдөр ингээд доошоо орсон одоо албан тушаалтаа хорогт болтлоо юм доошоо орсон байгууллага байна гэж би харж байгаа. Тэг өнөөдөр ингээд улс төрчдийн одоо нэг томилсон одоо тавиулуудынхаа
одоо дохио зангаа заавраар яваад байна гэж харж байна. Тэгээд ингээд одоо шудраг алсыг хүсэж байна. Төр иргэнээ халагчлахгүй одоо иргэндээ ээлтэй байхыг хүсэж байна. За ингээд ярих зүйл цаашаа их байгаа боловч ингээд та бүхэндээ бас энэ хүргээд зогсоож та бүхэндээ боломж олгоё. Баярлалаа.